Улсын хурлын гишүүн бас их өчигдөр сэтгүүлчдэд мэдээлэл хийсэн. Улсын хурлын ээлжид бус чуулганыг өнөөдөр зарласан. Тус хуралдаанаар ашигласан түлшний болон цацраг идэвхт хаягдлын менежментийн аюулгүй ажиллагааны тухай 1997 оны конвенцэд нэгдэн орох тухай зэрэг хэд хэдэн хуулийн төслийг хэлэлцгийг бас их гишүүн эсэргүүцж байгаагаа мэдгдсэн юм а. Ингэхдээ тэрээр улсын хурал дах Монгол Ардын Увьсгалт нам, Монголын үндэсний ардчилсан намын шударга ёс бүлгийн гишүүдийг тус ээлжид бус чуулганд оролцохгүй байхыг уриалжээ. Нийслэлийн аудитын газраас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны ээлжид сонгуульд нам эвсэл тус бүрийн зарцуулах зардлын дээд хэмжээг 1 тэрбум 460 сая төгрөгөөр тогтоосон тухай өчигдөр сэтгүүлчдэд мэдээллээ. Сонгуулийн зардлын дээд хэмжээг ийхүү тогтоож өгснөөр нам эвслүүд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны ээлжид сонгуульд өрсөлдөхдөө дээрх зардалд багтаан үйл ажиллагаа явуулах болж байна. Монгол Ардын Увьсгалт намын зүгээс эрүүл мэндийн спортын сайдад лавг сөрөнд нэр дэвшүүлгээр болжээ. Тус намын хувьд дээрх албанд хэнийг нэр дэвшүүлэх нь зөв бэ гэдэг дээр нэлээд ярилцсан гэх мэдээлэл байна. Учир нь тус яамны төрийн нарийн бичгийн дарга гасан Эрдэнэ Туяг нэр дэвшүүлэхийг санал гарсан ч олонхын дэмжлэг аваагүй юм байна. Улсын хурлын дарга ипотек барилгын салбар хариуцсан оронтооны бус зөвлөх байгалмаа ипотекийн 8% зээлийг 5% руу хизээ шилжүүлэх вэ гэх асуултанд дараа хариултыг өгчээ. Тэрээр ипотекийн 8% зээлийг 5% руу шилжүүлэх ажил хийгдэнэ. Гэхдээ энэ бол эхний ээлжинд хийх ажил биш, дараагийн үе шатанд хэрэгжинэ гэж ойлгоорой. Эхний удаадаа засгийн газраас гаргасан журмын хүрээнд 17,000 гаруй өрхийн 654 тэрбум төгрөгийн ипотекийн зээлийг 8-5% руу шилжин, үүнд 21 аймагт орон сууцны зээл авсан иргэд гэр хорооллын дахин төлөвлөлтөнд хамрагдсан газар, шин суурьшлийн бүс, хотын аслагдсан 3 дүүрэгт баригдсан орон сууц хамрагдаад эхэлсэн гэж мэдээлжээ. Нөөтийн шинэ хуулийг Монгол Ардын намын бүлэг эсрүүцэх болсон тус намын бүлгээс нэмэгдсэн өртгийн албан татварын тухай шинэ хуулийн хэрэгжилттэй холбогдуулан аж ахуйн нэгжүүдийг торохгүй байхыг хүссэн албан тоотыг сангийн сайдад тавьжээ. Хөвсгөл аймгийн Ханх сумын нутаг дэвсгэр турх их газарт 3.9 магнитуудын хүчтэй газар хөдлөлт өчигдөр болж иргэд малчтад чичирхийлэл мэдрэгдсэн хэмээн Хөвсгөл аймгийн онцгой байдлын газраас мэдээлжээ. Мөн тус аймгийн Цэцэрлэг сумын нутаг дэвсгэр буюу сумын төвөөс 32 км зайд байрлах Их Яматын гол гих газарт 3 дугаар сарын 24-ний өдөр орон нутгийн цагаар 11 цагт 58 минутанд 4.3 магнитуудын хүчтэй газар хөдлөлт болж чичирхийлэл мэдрэгдсэн байна. Сэлэнг аймгийн Баянгол сумын нутаг Шар хөтөл гэдэг газарт хууль бусаар гар аргаар алт толборлож байсан Арханга аймгийн Чулууц сумын харьяат 33 настай эрэгтэй ээгэгч шороонд дарагдаж нас орсон гэсэн мэдээллийг авч шалгаж байгаа талаар өчигдөр мэдээлжээ.